бэлэн боллоо. Хөтлөгч Арын Тунгалаг студиэд ажиллаж байна. Монгол Тогийн байрыг хүүхдийн эмнэлэг болгох тогтоол гаргасан. Инженер зам тавирын яам, за хуучин соёлын спорт аялал жуулчлал яамны байр болоод Цөмийн энергийн газрын байрлаж байсан байранд шилжихээр болж байгаа юм а. За үзэгч та бүхэнд зарим нэгэн тоо баримтыг дэлгэцнээр илүү тодорхой тайлбарлаж хүргэе. Монгол улсын нийт хүн амын 450 мянган нь бол тэгээс 16 насны хүүхэд багчууд байна. Харамсалтай нь эдгээр хүүхдүүдэд эмнэлгийн тусламж үйлчилгээ хангалттай хэмжээнд очиж чадахгүй. Орны хүрэлцээ таар зэргээ шалтгаалаад за арга ядахтай эмнэлгийн коридорт хүртэл хэвтэн эмчилүүлж байгаа юм а. Уг нь олон улсын эрүүл мэндийн байгууллагын судалгаагаар 1000 хүүхэд тутамд 4-5 ор байх ёстой байдаг бол за манай улсын хувьд бол яг одоогийн байдлаар 728 ор дутагдaltaй байгаа гэсэн судалгаа байна. За энэ асуудлыг шийдвэрлэхийн тулд зам тээврийн яамны одоогийн байрыг хүүхдийн 150 ортой эмнэлэг болгох гэж байгаа ба ийм зорилттой ашиглахад урдчилсан байдлаар 6.2 тэрбум төгрөг шаарлагдсан байгаа юм байна. За дээрх ажлын хувьд зөвхөн судалгааны шатанда явагдаж байгаа ба за хийж хэрэгжүүлэх ажлаа үе шаттайгаар хурдан шуурхай хийхийг ажлын хэсэг болоод холбогдох яамдуудад үүрэгцсэн байна. Монгол улсын эдийн засаг хямарч улсын төсөв тасалдаж хүндхэн байгаа энэ үед аргаа барсан сонголтоор яамны конторын байрыг хүүхдийн эмнэлэг болгохоор оллоо. Гэхдээ хүүхдүүд эмнэлгийн тусламж үйлчилгээг эмнэлгийн коридорын шалан дээрээс авч байгаа энэ үед үүнээс өөр сонголт байхгүй ээ. Уган татан буугдаад байгаа соёл спорт аялал жуулчлалын яамны байрыг эмнэлэг болгох гэж байсан ч уг байрлах хэтэрхий олон жилийн насжилттай. Хан таац нь эхнээсээ мөөгөн зөрцөн зэргээс үүдэд эмнэлэг болгох ямарч боломжгүй гэж үзсэн учраас ийхүү зам тээврийн яамыг хүүхдийн эмнэлэг болгох болж байгаа юм а. Уг барилга анх 1986 онд ашиглалтанд орсон байна. Огсрмал, шугам суртай, цутгамал багантай, зойргүй, дөрвөн давхар конторын зориулалттай барилга юм а. Уг барилгыг конторын зориулалттай болгоход 1.2 тэрбум төгрөг зарцуулсан бөгөөд хэрвээ одоо дахин нүүх бол 200-аас 300 сая төгрөг шаардлагатай учраас удахгүй хилэлцэгдэх 2015 оны төсвийн тодтоглоор санхүүгийн асуудлыг шийдвэрлэж өгөх хэрэгтэй гэж байна. Тэд нэгэн засгийн газрын тогтоол гарсан учраас хэрэгжүүлэх үүрэгтэй бөгөөд хүүхдийн эмнэлэг болгохыг дэмжиж байна гэсэн. Барилгад нь ямар хөө хэмжээний өөрчлөлт хийх юм? Тэрийг та нар зурагтсан хийж үзсэн байгаа мó? Хоёрдугаар тийм зам тээврийн яамны танилцуулган дээр танай ажлын хэсэг ирээд 5 минут үзчихээ явсан гэж энэ үнэн үү? Үнэн бол одоо ямар хөө байдлаар энд асуудал хандж байгаа юм бэ? Зам тээврийн яамны барилгын хувьд бол эмнэлгийн зориулалтаар болгож өөрчлөхийн тулд тодорхой хэмжээгээр эхлээд ажлын даалгавар гар зураг төсөв хийх хэрэгтэй. Өнөөдрийн байдлаар бол одоо барилгыг зураг төсөв ажлын даалгаврын төрөл хийх ажлын бэлтгэл ажил хийж байгаа. Яг эхлэлж гарсан зураг төсөв юм бол яг байгаа гэж. Монгол улсын хэмжээнд өнөөдрийн байдлаар 728 хүүхдийн ор шаардлагатай энэ үед зам тээврийн яамыг хурдан нүүлгэж дараа дараагийн ажлыг төрөвчлөх хэрэгтэй гэж байнгын хорооны ажлын хэсгийн ахлагч хэлж байла. Эрүүл мэндийн спортын яамнаас ажлын хэсэг гарч уг байрны шалгалт хийсэн бөгөөд 150 ортой хүүхдийн эмнэлэг болгоход урдчилсан байдлаар 6.2 тэрбум төгрөг шаардлагатай гэж үзжээ. Гэхдээ бодит байдал дээр бид хүү Монгол улсын ирээдүй болж байгаа эхнийхээс хүүхдүүдийнхээ ирээдүйн төлөө мөнгө тоолох нь одоо хэр зохистой юм бэ гэдэг асуудал байгаа шүү. Тэгээд шаардлагатай бол тэр байдгаа мөнгийг бид бол ирээдүйнхээ төлөө хүүхдүүдийнхээ төлөө гарганаа гэдгийг бас хэлхэн зүйтэй байхаа. Яам нүхтэй холбоотой тодорхой зардлууд гарна. Энэ зардал бол төсөвт хаанч байхгүй байгаа. Тэгэхээр энийг эсвэл төсөв хуулинд оруулж эсвэл одоо засгийн газрын ерөнхий сайдын мэдлийн нөөц рүүгээс гаргах гэсэн ийм асуудал байгаа. Энийг засгийн газар дээр яриа шийдж болох байх гэж бодож байгаа. За байрны асуудлыг чинь бид нэр засгийн газар дээр энэ нөхцөл байдлуудаа танилцуулаад шийдвүүлнэ гэж бол ийм байр суурьтай байгаа. Зам тээврийн яамны зүгээс засгийн газрын шийдвэртэй санал нэгдэхгүй байгаа ч хэрэгжүүлэхээс өөр аргагүй байгаагаа дуулгаж байла. Хөрөнгө мөнгө байхгүй гэж ажлыг уйх биш, Монголын мянган мянган хүүхдийн төлөө хийж байгаа ажил учраас аль болох нааштайгаар хандах хэрэгтэй гэж байсан юм а. 2013 оноос эхэлж тгээс